Манай суваг Арга шагаа компани нэрийн дэлгүүр дээр нь хүрэлцээрээд байна. Тэгэхээр тун удахгүй болох гэж байгаа сар шинийн баярыг тохиолдуулаад үзэгч та бүхэн бас дээлэн дээрээ өмсөх бас гоёлын бүс хайж байгаа бол Арга шагаа компани нэрийн дэлгүүр дээрээс хүрэлцээрээд маш олон төрлийн арьсан юм маш гоё гоёмсог юм бүснүүдээс сонголтоо худалдаа авах боломжтой боллоо. Тэгэхээр үзэгч та бүхэн энэ хөө миний хажууд байгаа одоо бүснүүдийн хувьд гэх юм бол маш олон төрлөөр бас худалдаалагдж байна. Цэвэр арьсан эдлэлээр юм хийгдсэн маш олон төрлийн гоёл чимэглэлийг ингээд суулгаж өгснөөрөө бас онцлог давуу талтай бүснүүд байгаа. Тэгэхээр үзэгч та бүхэн бас сар шинийхээ гоёлыг эндээс ирээд сонголтоо хийн худалдаа авах боломжтой. Мөн дээрэс нь эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн ингээд бүх төрлийн одоо ийм бүснүүдийг, арьсан бүснүүдийг энэ хөө Арга шагаа компани нэрийн дэлгүүр дээрээс худалдаа авалт хийн сар шинийхээ гоёлыг хийх боломжтой болсон байгаа юм шүү. Сар шинийн баярыг угтаад гарын бэлэгнүүдийг бас ингэж маш хөөрхөн хайрцагт хийж юм баглаа болгон бас гарын бэлэгнүүдийг худалдаалж эхэлсэн байна. Тэгэхээр үзэгч та бүхэн энэ хөө бүсийг энэ чэнэс хурж ирээд өөрсдийнхөө нүдээр харж агаад бас маш олон төрлийн өнгөний сонголтоос нь сонголтоо хийн худалдаа аваад гарын бэлэг болгоод өгөхөд бас өөрөө цаанаас аим зовоод хайрцагтай учраас маш цэвэрхэн алтан соёмбыг ингээд суулгаж өгсөн юм арьсан юм бүтээгдэхүүнийг бас салооны гоёлоо болгон юм ашиглах юм боломжтой. За, мөн дээрэс нь өөрөө бас ингээд цаанаас хайрцаглагдаад юм цэвэрхэн ирж байгаа учраас бас орж ирсэн зочдоо гарын бэлэг болгоод өгөхөд маш тохиромжтой бэлгэнүүд бол энэ хөө Арга шагаа компани дэлгүүр дээр байна. Тэгэхээр үзэгч та бүхэн энэ хөө бүтээгдэхүүнүүдийг одоо худалдаа авахар шийдсэн бол Баялаг ундраа төвийн 3 давхар 179 тод дээр хүрэлцэн ирээ худалдаа авахаас гадна доор дэлгэцэн дагавар гарч байгаа утаснууд болон хаягнуудаараас үзэгч та бүхэн өөрсдийн биеэрээ зорж очиод энэ хөө бүтээгдэхүүнүүдээс сонголтоо худалдаа авах боломжтой юм шүү.